За, өнөөдөр бид Гүжоу мужийн Мэйтан тосгоны дэлхийн хамгийн томоохон тооцогдох цайны тариалангийн талбай дээр хүрэлцэн ирсэн байна. За, одоо яг бидний энэ зогсож байгаа газар бол дэлхийн хамгийн том цайны тариаланг тэр чигээр нь харж болохуйц. За, ийм өндөр цамхаг байгаа. За, эндээс бол бид энэ үзэсгэлэнт байгаль болон цайны энэ том тариан талбайг харангаа за эндээсээ зэн навчаараа түүсэн цай болгоныг нь амталж үзэж байгалийн сайхныг харж биширч байна. За, энд бол тариалж байгаа цайны навчийг бол бусад жижиг үйлдвэрүүддээ өгч боловсруулан за зөвхөн бүгдгүй улс төдийгүй дэлхийн цайны зах зээлд ханган нийлүүлдэг ийм томоохон цайны талбай дээр хүрэлцэн ирсэн байна.